Яг. За, тэгэхээр гаднаас одоо импортын гурил татваргүй оруулахаа одоо зогсооё. Тэгээд өөрсдөө хүнсээ хангадаг болъё. Үндэсний үйлдвэрлэлийг хөгжүүлье гэдгийг бол би дэмжиж байгаа. Гэхдээ гурил улаан будаа үн өртгийг тогтвортой байлгах талаар одоо энэ төрөөс авч хэрэгжүүлж байгаа бодлогыг одоо илүү хариуцлагатай болгох, тэнцвэртэй, хүртээмжтэй болгох тухай дээр бас нэг 2 3 зүйлийг тодруулж асууя гэж бодож байна. Сүүлийн 10 жилийн хугацаанд одоо гурилын үн жил тутам 10 гаруй хувиар нэмэгдээд, одоо 2014 онтой харьцуулах юм бол 2025 онд одоо гурилын үн бол 4-5 дахин нэмэгдээд байна гэсэн нэг ийм тоо, статистик байгаа. Тэгэхээр энэ гурилын үнийг тогтвортой барихын тулд, тийм л дээ, өнгөрсөн жил импортын одоо гурилд бол татвар ноогдуулсан. За, энэний үр дүнд бол яг хав огцон өсөлтийг бол сааруулсан. Гэхдээ гурилын үн ердөөсөө нэг 100-аас 200 төгрөгөөр л буурсан байгаад байдаг. За, энэний учир цаа шалтгаан нь болоод ирэхээр бид нар сайн мэдж байгаа тариалтыг нь бууруулсан, үйлдвэрлэлийнхаа хэмжээг бууруулсан. За, цаашлах юм бол одоо гурил үйлдвэрлэх гол түүхийд улаан будаага импортоор ахиухан аваад дотоодын тариалан эрхлэгчдээс тун бага хэмжээгээр авсан гэх жишээтэй иймэрхүү юмнууд бол байгаад байгаа шүү дээ. Тэг ингээ ер нь харахад бол энэ одоо гурил улаан буудаан зах зээл дээр бол өрсөлдөө маш хязгаарлагдсан юм байна гэж бол харагдаж байгаа. Үйлдвэрлэлийн хувьд, нийлүүлэлтийн хувьд, үнийг тогтоохын хувьд бас цаана нэг зах зээлийн нэг далд хүч үйлчилдэг болцсон юм уу гэсэн ийм одоо зүйл анзаарагдаад идэг. Тэгэхээр би салбарын сайдад хандаж одоо 2 3 зүйлийг тодруулж асууя гэж бодож байна. За, нэгдүгээрт нь одоо энэ төрөөс үзүүлж байгаа энэ татаас, хөнгөлтэй зээл, энэ гадаадын зээл тусламжаас энэ газар тариалан болон одоо хүнсний үйлдвэрлэл, тэр тусмаа гурил үйлдвэрлэж байгаа одоо энэ үйлдвэрүүдэд үзүүлж байгаа энэ дэмжлэг тусалцааг илүү хариуцлагатай, үр ашигтай болгох тухай дээр одоо бодлогодоо ямар өөрчлөлтүүдийг хийж байна вэ? Тэр энэ төрөөс дэмжлэг авж байгаа энэ байгууллагуудыг илүү одоо нөгөө гэрээнийхээ үүргийг биелүүлдэг болох тал дээр нь та бас одоо өөрийнхөө бодлогодоо ямар одоо шинэ одоо арга замуудыг тусгаж байгаа вэ гэж нэгдүгээр асуумаар байна. Хоёрдугаарт нь газар тариалан эрхлэлтийн энэ салбарт бол нэг 600-аад аж ахуй нэгж ажил үйл ажиллагаа явуулж байгаа гэж байгаа. Тэрний дийлийнх нь бол мэдээч хэрэг шинэ жижиг аж ахуй нэгжүүд байгаа. Тэгэхээр тэднэрт энэ төрийн дэмжлэг татаасыг одоо тэнцвэртэйгээр хүргэдэг байх. Тэднийг бас энэ өсөж хөгжих энэ боломжийг нь тэднэрт нээж өгөхийн тухай дээр та өнөөдрийн бас одоо бодлогодоо одоо ямар зарчмын өөрчлөлт хийж байгаа вэ гэж асуумаар байна. За, гуравдугаарт нь одоо ингээ атрын дөрөвдүгээр аян ингээд эхэлж байна. Одоо тариалангийн талбай хэмжээг бол нэмэгдүүлнэ, хөнгөлтэй зээлийн их усүрийг бүрдүүлнэ гэдэг ийм хоёр том зорилттой атрын дөрөвдүгээр ярны одоо үйл ажиллагаа эхэлж байгаа юм байлээ. Тэгэхээр энэ зорилтод чинь одоо шинжлэх ухаан, эрдэм шинжилгээнд суурилж энэ газар тариалангийн одоо бүтээмжийг нэмэгдүүлэх тухай санаанууд энд орох уу? Өөрөөр хэлэх юм бол хүнс хөдөө аж ахуйн чиглэлээр одоо үйл ажиллагаа явуулдаг эрдэм шинжилгээ, шинжлэх ухааны байгууллагуудтай хамтран ажиллах замаар ядаж бордоогоо дотооддоо хийдэг болчихъя. Ядаж хортон шавжтайгаа тэмцдэг бодисуудаа дотооддоо хийдэг болчихё. Олон улсын чанар стандартад нийцсэн найдвартай сайн лабораторитой болчихё. Тэгэхээр энэ шинжлэх ухаан, энэ талын шинжлэх ухаанд хөрөнгө оруулалт хийх одоо ийм зүйл таны энэ зорилтонд, тэр нөгөө хөнгөлтэй зээлийн одоо хуваарлтанд энэ тухай санаанууд тусах уу? Ингэх юм бол нөгөө магадгүй улаан буудаан өртөг бас арай жаахан хямд болох одоо бас дэмтэй байх юм болов уу гэж бодоод байгаа. Тэгээд энэ гурван зүйлийг танаас тодруулъя. За, инквайр сайд хариулт өгье. За, сүүлээс нь хариулъя. Хэрлэн гишүүнээ. Нэг гайхалтай зүйл байгаа. Хөдөө аж ахуйн салбарыг бодлогоор унгаасан юм шиг л юм харагдаад байгаа. Өнгөрсөн 30 жил. Өнөөдөр хөдөө аж ахуйн шинжлэх ухааны гол байгууллагууд бүгд өөр яамны харьяанд байгаа. Мал аж ахуйн хүрээлэн, мал эмнэлгийн хүрээлэн, газар тариалангийн хүрээлэн, урмал хамгааллын хүрээлэн. Энэ ойлгохдохгүй байгаа. Салбарын хүний нөөцийг бэлддэг, баг дунд мэрэгж, дээд мэрэгжлийг бэлддэг сургууль, темсүүд бас өөр яамны харьяанд байгаа. Яам болсон хүчнийхээ бодлогоо мэдэхгүй, салбарыг хөгжүүлэх шинжлэх ухааны бодлогоо мэдэхгүй тустай байгаа. Энийг яаралтай зас залруулахгүйгээр цаашаа хол явахгүй. Гоё бүтэц буруу байна гэсэн үг. Хоёрдугаарт атрын дөрөвдүгээр энэ гол зорилго юу юм бэ гэж. Газар тариалан мал аж ахуйн төгс хослолыг бий болгох. Хүн ам өсөн нэмж байгаа хүнсний хэрэглээ, хөнгөн хүнсний үйлдвэрүүдэд доктортой, чанартай эх орны түүхийдээр хангах ийм зорилготой. Атрын 1 2 дугаар аян буюу 60 70 он 50 60 оны хугацаанд хүн ам 1 сая байхад 1 сая га газрыг бид нар эргэлтэнд оруулж ашигласан. Одоо хүн ам 3.5 сая, ойрын хугацаанд 4 сая. За мөн дээрээс нь жилдээ сая орчим жуулчин ирж энэ хүнсний хэрэглээнд нэлээд том бодиттой нөлөө үзүүлдэг болчоод байна. Одоо байгаа газар энэ өгөөж нь энэ хэрэглээг хангаж дийлэхгүй болсон. Нөгөө талаас мал аж ахуй эрсдлээс хамгаалахын тулд малын тэжээл, таримлын одоо олон сорт төрлийг нэмэгдүүлэх, тэжээлийн баазыг сайжруулах, энэ гахаа дахиа шувуу хөндөг сүүний аж ахуйнууд, эрчим цай аж ахуйнуудыг хангахын тулд өндөр ашигт, уурагт ийм шинэ таримлуудыг нэвтрүүлэх зайлшгүй шаардлага үүсэж байгаа. Ийм болохоор атрын 4 дугаар аян байна. Талбайгаа нэмж бүтээмжээ нэмэх ийм бодлого явж байгаа. Нөгөө талаар энэ бодлоготой хамт төвлөрлийг сааруулах бодлого чинь давхар яваа. Буюу үйлдвэрлэл дээр ард түмнийг тэнд очих, хөдөө орон нутагт ажиллах, амьдрах, бизнес эрхлэх болцоо бүрдүүлэх зорилгоор л хийж байгаа. Ийм зээл бодлого, дата сурамшууллын бодлого явж байгаа. 600 мянган хүний ажлын байрыг хангаж байгаа шүү. Даруухан доктортой орон нутагтай ажиллаж амьдарч байгаа тэр 600 мянган хүний асуудал. Энэ салбараар хамаагүй оролдох хөндөх нь тэнд эрсдлийг их хүчтэй үүсгэх нь эргээд нөгөө төвлөрөл гадагшаа хүний нөөцөө алдах бодлогыг л өдөөгöd байгаа юм. Тийм болохоор аль болох хөдөө аж ахуйн салбартаа бодлогын бүх талны дэмжлэг үзүүлж явах хэрэгтэй. За салбарын явуулж байгаа бодлоготой холбоотойгоор